Yoksun be. Yani verin tenik ava işi törçe dışlı bir şey. Ama ava tör mü rengi ne? Bir ava tör de şu. Bir ata hans oku. Bir de tör ene. Tersi mi anam? Tersi mi anam? Bayıhtı. Çağırsın. Çağırsın. Zayn geyet havar olad loğun geyem oral ergin yerlээ. Bir de dolgara da jetsit gütri neylin der hürlsün yerlээ. Zayn de erühide bol loğun geyem oral yaş yavdgi tanır mıdjağ azdı. Manaa ehni ugu şağırsın. Би нэг асуулт асуучих заяа юу? Би яваг амир удчихжээ. Шууд энэ катлал явчихна өстэй те. Jet scooter-ийн тухай байна штэ. Үнэхээр сонирхолтой гоё дөрвөн мөр зохиож өгөх юм бол би чам Jet scooter-ийн 100 сая төгрөний эрх юм чиг үгүй. Шууд уу. XS штэ. Салхийнхаа өмнө сонсчихсан хамгийн тэнэг үг чи юу вэ? Сүүлийн шинэ сайхан өнгөрлөө. Зүг хариулсан байна. 2023 сүүлийн шинэ сайхан өнгөрүүлээрээ. Чамтай биш өөр үнтэй юу? Тэр шалдээ гарсан 15 хүн. Скутер унснаас хойш таны амьдралд гарсан өөрчлөлт. Хазар багссан ш нь нөгөө ингэ сэксэрэгцээр байгаа. Гоогч юм дээ. Өгтөө төрүүл чаадчгийг юу гэж боддог вэ? Төрүүл чаадч хэрэгтэй гэж боддог. Яагаад? Өгтөө хавлэрэн. Хүүгүүд нь чаад төрүүл чаадч хэр чи бас голөгдоод ээж штэ тий. Хамгийн олон дуу хаасан. Тэгэхээр мөн чад төрүүл чад өчөж гин үү? Их нэг ч аахгүй. За, түрүүе бүгд нэг хамтдаа тохирё. Шууд үү? Том болоо чамруу зөндөө октоо чадчих баха. Би угаас оод боллоо. За, би гараа өргсөн хүнээс. Оод боллоо, харж байгаарай. За. Хамгийн гол нь яг одоо миний яг дэлгэсэн нь. Хэрвээ амтд ярддаг байсан бол биш үү? Хамгийн хэрүүлч амт ямар амт байх байсан бол харуу юм болоо. Яагаад? Манай зэрүүлч яг тарах шиг байгаа бол таний чавааг яг тарах шиг гинэ. Улаан. Улаан яж байгаа нэ. Тэгвэл танай найз чи ямар амт шиг энэ үү? Хасах цуу ямар амт. Тэ юм ч юм бэ. Матар затар юм уу? Энэ бизнесийг эхлүүлснээс хойш таны одоо ингээд амьдрал чинь тохиолдож хамгийн хөгжилтэй явдал юу вэ? За хамгийн хөгжилтэй явдал бол би нодлон тэр нэг хаалга зөөгөө явж исэн залуутай бүр танилцмаар байна. Яг скутер дээр амар том хаалгатай тэр зургийг санаж байна уу? Нэг хаалга ачаа явж байгаа. Тэр залуу байгаа бол өө надад холбогдөөр ганц гар өрчий. Тэр бол my man шүү. Юу хийж байгаа вэ? Чи юм үзгээл. Юу? Жит. Чи жит онд юм уу? Ундаг. Надад зориулаад нэг 3 мөрч шүлэг зохиох юм бол би чамд гоё бэлэг өгье. Үг хэлж болох байна. 3 За тэгвэл яг 3 үг хэлнэ шүү. Өгүүлбэр биш. Та хөөрхөн шүү. Шүү гэдэг чинь үг биш шүү дээ. Юу гэж хэлдэг вэ? За видео тайртай. Скутер ер нь яаж авч ундын? Ер нь өөрөө авч ундын юм уу? Тий. Мөнгө төлөөд үү? Тий. Jet скутерийн 100 сая төгрөний эрх юм чиг өгье. За баярлаа. Баярлж гин үү? Амар баярлж гин. Амар баярлж байгаа нэг илэрхийлч. За төгжрхийг хүсэхгүй бол JT-г он. JT-г хулгайлах юм бол ногоо татгуулж аалаа шүү. Дүрд мөрт мөн үү? What? За ингээд Facebook-аас та баярлаа. Эдгтгий хаанаас очиж авах юм? Тэрийг мэдэхгүй байна.